Чингэлтэй дүүрэг 6 дугаар хороо 72 дугаар байрны 11 давхрын 168 тоотод өргөн мөрөө 50 зууны 15 метр квадрат байрыг зарах гэж байна. Энэхүү байр нь төмөр бетонн гаркац блокн дүүрэлттэй доороо гаражны хэсэгтэй мөн 24 цагийн 2 лифттэйгээс гадна үзэгдэх харагдах орчин сайтай хотын А зэрэглэлийн бүсэд байршилтай улсын сургууль цэцэрлэг ойрхон гих мэтчлэн олон давуу талтай юм. Чингэлтэй дүүргийн 6 дугаар хороо 72 дугаар байрны 1 давхрын 101 м квадрат объектыг зарах гэж байна. Энэхүү объект нь маш цэвэрхэн, нэмэлт засвар хийх шаардлагагүй бөгөөд гэрэлтүүлэг, агааржуулалтын систем сайн, том саруулхан цонхнуудтайгаас гадна та шууд ороод үйл ажиллагаагаа явуулахад бэлэн объект юм. Нэмж хэлэхэд энэхүү байранд бүх айлууд нь дүүрснээс гадна энэхүү объектын метр квадратын үнэ нь 2 сая 400 мянган төгрөг. Чингэлтэй дүүргийн 6 дугаар хороонд 2 давхар объектыг зарах буюу түрээслүүлэх гэж байна. Энэхүү объектын оршин байгаа нийт газрын хэмжээ нь 500 м квадрат, харин объектын хэмжээ нь 235 м квадрат буюу 8 өрөөтэй 2 том 6 жижиг өрөөнөөс бүрдсэн. Цонхны харц нь баруун, зүүн, хойш хэсэн харцтай бөгөөд төвийн шугамд холбогдсон. Мөн бий даасан хашаа машины зогсоолтой 380 толбогдсон учраас үйлдвэр үйлчилгээгээр ашиглах боломжтой. Хамгийн гол нь байршил сайтай юм.